Hi guys, Relax channel тавтай морил. За би сая weekend-ээр бүр үнэн гой тасархай супер Brad Pitt-ийн тоглосон action кино үзлээ. Хойр тийм кино үзэг байсан болохоор надад бүр амар гоё санагдсан. За ямар кино вэ гэхээр яг одоо кино театруудаар гарч байгаа Bullet Train гэдэг Суман галт хэрэг гэдэг нэртэй кино байгаа. Хэрвээ John Wick, Tarantino стилийн action, Deadpool стилийн action бас давхар comedy төрлийн кинонд дуртай бол бүр заавал үзээрэй. За энэ кино бол нэг тийм serious кино бол ердөөсөө биш. Нэг тийм хөнгөн амархан purely entertaining киногаа. Brad Pitt ер нь гоё биш кинон тоглож байгааг та нар харж байсан уу? Би л харж байгаагүй. Энэ кино бас нэг тийм гоё акшн төрлийн маш их будалзан, маш их алга гардаг кино. Хэрвээ ийм жанрын кинонд дурггүй бол ердөөсөө үзээд димээ. Түүнээс гадна бас гүн гүнзгий сэтгэл хөдлөл хайж байгаа бол үзээд димээ. За энэ видеон дээр спойлер бол гарна. Хэрвээ спойлер авмааргүй байгаа бол кино театрт үзчихэд эргэж ирээд видеогоо үзэж олно. Энэ киноны гол үйл явдал нь болохоор Bullet Train гэдэг Японы цумнаас хурдан галт тэрэгэн дотор өрнөдөг. Галт тэрэгний зөрчигчд нь болохоор тус тусын даалгаврыг гүйцэтгэж байгаа хөлсний алуурчтай байдаг. Өнгө бодгийн хувьд бол маш гоё өнгөлөг, тийм гоё неон стилийн, маш их компьютер график, CGI ашиглаж хийгдсэн киногаа. Зарим хэсгээр нь амар инээдтэй, хөнгөн, гоё сонирхолтой. Энэ киног үзэж эхлээл шууд Tarantino стайлаар хийгдсэн бол мэдрэгдсэн. За хэрвээ Tarantino дуртай бол будалзан, сэлэмний тулаан, амар гоё классик тулаанууд бол гардаг. Энээс гадна хамгийн чухал нь болохоор Tarantino ч Brad Pitt-ийг киноныхоо гол дүрд тоглох амар дуртай штэ. Яг тийм болоод ч тэрөө ер нь бол энэ киноноос яг Tarantino стилийн vibe авсан. Үүнээс гадна Tarantino ч кинон дээр хөшөө авалт гэдэг зүйлийг бүр амар гоёмсгоор ингээд үзэгчдэд амар гоё цадсан юм шиг мэдрэмж төрүүлж тэгж харагдуулж чаддсан шүү дээ. Энэ киноноос ч гэсэн яг нэг гоё тийм мэдрэмж авна. За тэгээд Marvel-ийн гоё хөнгөн хөгжилтэй лайнууд, Tarantino стилийн зураг авалт, дүр гаргалт бол мэдрэгдэнэ. Киноны найруулагчаар David Leitch ажилласан. Энэ хүн өмнө нь болохоор Deadpool 2, Fast and Furious-ийн Hobbs and Shaw-ыг найруулж исэн. Тэрнээс ч өмнө болохоор John Wick одоо аюултай үзэгдлийн найруулагч гэх юм уу тийм найруулагчаар ажиллаж байсан. Энэ киноноос Tarantino-гийн Kill Bill-ээс гадна John Wick, Deadpool, Marvel-ийн тийм хөнгөн хөгжилтэй vibe, Fast and Furious-ийн төрлийн action vibe авна. Гадна хувийн зүгээс бол надад хамгийн их таалагдсан юм гэх юм бол газрын мафуудыг дүрслэхдээ гоё өөрөө өөрсдийн төрлийн онцлогийг харуулдаг. Жишээ нь Японы маф гэхэд цас ороод, slow-mo, тэгснээ амар гоё сэлэмтэй тулаан, гоё тулааны урлагийг харуулдаг. За Mexican маф гэх юм бол гутал нь тийм гоё El Clasico, El Jacket, Bus, Boo, Малгай гэл. Ер нь энэ кино бол амар стилдэг кино юм шиг надад санагдсан. Юу гардаг вэ гэхлээр эхэндээ бол бүх дөрүүдийн уялдаа холбоо амар салангад явж байгаа төгсгөлтөө нийлээд айгүй ойлгомжтой болдог. Ерөнхийдөө энэ киноны бүтцэд нь хэм бол дөрүүдээ эхлээд танилцуулна. Дөрүүдийнхаа өнгөрсөн амьдралыг нь харуулна. Хэн болохыг нь энэ вагонд ямар учиртай, ямар зорилготой суусан болохыг нь танилцуулж авчдаг. Кинон дээр алуурчин болгон өөр ингэсэн нэр бас очтой байдаг. Brad Pitt-ийн хувьд гэвэл Ladybug буюу цохорхоо гэдэг нэртэй хөлсний алуурчны дүр тоглодог. Манай хүн яагаад энэ нэр өгсөн бэ гэхээр азгуудл бол байнга тогтдог. Тийм болохоор тоглоом маягаар тийм азны бэлэгдэл болсон цохорхоо гэдэг нэрийг өгсөн байдаг. Ихэнх кинон дээр Brad Pitt нэг тийм cool-ээр дийлэхгүй дүр тоглодог бол энэ кинон дээр амар goofy, chill, laid back Эмма олорчны дүрт тоглодог. Сандра Боллокийн хувьд болохоор кинон дээр ердөөс нь их гарахгүй байж байжсан хамгийн сүүлд нь гардаг. За ер нь хөлсний алуурчтай танилцуулаад явчих. Lemon and Tangerine гээд ихэр ах トゥ хоёр гарна. За манай хоёр бол ерөнхийдөө нэг тийм юм бодохгүй хүн алчдаг, ажилдаа амар сайн. Энэ хоёр болохоор энэ богонд яагаас усан бэ гэхээр Японы number 1 хамгийн аимшигтай мафийн босс цагаан хөл буюу White Death-ийн хүүг залгдсан байсан хүүг аваад маш их мөнгөтэй чемодааны хамтаар Кёто зогсоол дээр аюулгүй болгох ёстой тийм үүрэг даалгавар оногддог. Aaron Taylor Johnson-ы хувьд гэвэл Marvel-ийн Wanda Maximoff-ийн нөгөө ихэр Pietro Maximoff-ийн дүр тоглодог. Brian Tyler Henry-гийн хувьд гэвэл Eternals дээр бас гардаг. Энэ хоёр жүжигчин хоёулаа Godzilla vs Kong дээр хамт тоглодог. Тэр нь бол энэ киног амар гоё кул кино болох юм шиг надад санагдсан. За өөр нэг алуурчин бол Хунтааж буюу The Prince гэдэг нэртэй охин гардаг. Японы аниме стилийн сургуулийн охин шиг хувцалсан мөртлөө асар хор хөнөөлтэй ямар ч өвдөх сэтгэлгүй маш аюултай. The Father буюу аав гэд дүр гарна. G.I. Joe, Snake Eyes тоглож исэн. Andrew Koji тоглодог. Манай хүн болохоор хүүхдийг нь хин нэгэн хүн байшингийн дээрээс түлхээд одоо тэг хүүхд нь комонд байгаа. Тэг хүүгийн ийм байдалд оруулсан хүнийг олохын тулд энэ вагонд суусан байдаг. Тэгээ elder буюу одоо нөө түрүүний хэлсэн аав гэх юм уу? Өвөөгийн дүрд болохоор Hiroyuki Sanada гэдэг жүжигчин тоглодог.
Японы Якузавагийн мафийн гишүүн байжгаад одоо тэтгэвртэй гараад амар тайван амьдрах болсон бүлэгмийн гишүүн. За энэ жүжигчин бол өмнө нь Mortal Kombat, Wolverine гэдэг кинон дээр тоглосноор нь бол та нар таньж байгаа бах. White Death буюу цагаан үхэл. За энэ хүн нь болохоор киноны main antagonist хамгийн одоо том эсрэг дүр нь Якузагийн мафийн босс орос хүн баха. Өөрийг нь өхүүлэх ёстой байсан автомашины хосолт нь эхнэрийг нь алдсан. Тэнгүүтээ цагаан үхэл одоо эхнэрийнх нь алганд ер нь бол буруутай болон оролцсон гэж хүмүүсийг ямар нэгэн аргаар энэ вогоонд суулгаад одоо BB-нийг ална гэж тооцоолдог. Тэгээ хамгийн сүүлд нь одоо амьд үлдсэн хүнийг нь бол өөрөө алхахаар энэ вогоонд орж ирж байгаагаар гардаг. Тэгээ Carver буюу Ryan Reynolds-ийн дүр байгаа. Энэ хөлсний алуурчны хийх ёстой байсан даалгаврыг нь Brad Pitt оронд нь гүйцэтгэхээр вогоонд суудаг. Нэг сонирхолтой факт хэлэхэд бол Deadpool 2 дээр Brad Pitt 2 секунд гараад өнгөрдөн штэ. Тэнгүүд Ryan Reynolds тэрний хариу болгоод Brad Pitt-ийн өөрийнх нь тоглосон кинон дээр бас 2 секунд гарч өнгөрөхийг хүссэн. За өөр нэг дүр болохоор The Wolf гэдэг байгаа. Энэ болохоор хурман дээр хордож нас барсан эхнэрийнхээ өгшөөг Lady Баг-аас авахар энэ вогоонд суусан. Гэхдээ яг ясам дээр бол эхнэр болон тэр хурман дээрээс хамаатнуудын шал өөр хүн болсон байдаг. Жүжигчнийхэн хувьд гэх юм бол Bad Bunny гэдэг рэпер залуу байгаа. Рэп карьераас гадна кино урлаг төгч үзэхээр энэ кинонд тоглосон. За дараагийн алуурчин гэвэл Hornet-ыг болохоор цагаан үхэл өөрийнхөө хүүг алуулахаар хүсэлж авсан. Амар сонирн байгааз. За яагаад гэдэг нь бол киноныхоо төгсгөлд бол ерөнхийдөө гардаг. Bullet Train дээр надад маш их таалагдсан зүйл нь бол сэлэмний тулаантай хэсэг. Өшөө авч байгаа гол дүр болон цагаан үхэл хоёр хоорондоо ингээд тулцдахдаа сэлмээр тулцдаг нээр гой классик санагдсан. Зүгээр л ингээд би бинийг шууд буудаагүй. Энэ кинон дээр ямар мессеж өгөхийг хүссэн бэ гэдэг нь миний бодлоор 3 зүйлийн талаар мартаа том руу харуулдаг. Хувь тавилан, үлийн үр, за аз гэж юу вэ гэдэг. Бид нар бүгдээрээ л ингээд хүн төрөлхтөө өөр өөрийн асуудалтай байдаг ч гэсэн эцэст нь бүгд л нэг тийм амьдрал гэдэг галт тэргэнд явж байгаа болохоор зөв амьдрах ёстой ч юм уу тийм зүйлийг харуулахыг хүссэн юм шиг надад санагдсан. Заримдаа бидний азгүйтэл гэж боддог зүйлүүд азтай байдалд ч хүргэж болдог. За үүнээс гадна хувь тавилангаа чи өөрөө л удирдахгүй бол хувь тавилан чамааг удирдах болно гэдэг ийм мессеж өгөхийг олсон гэж би бодож байна. За тэгээд Bullet Train-ыг үзчихээд сэтгэлээ комментоор бичээрэй. Миний чаналд subscribe хийгээрэй. Анхаарал тавьсан маш их баярлалаа.